Арим дүргийн үзэгчдээ Улаанбаатарт 19 цагийн 30 минут болсон байна. Төлөв мэдээллийн хөтөлбөр танд хүрэхэд бэлэн боллоо. Бидний тарат бус хариуцлагатай мэдээллийг хүргэх болно. Хөтөлбөрийн эхэнд өнөөдрийн онцлог мэдээллийг ухраангуй байдлаар танилцуулъя. Нүүрсний хэргийн нээлттэй сонсгол 4 дахь өдрөө явагдаж, эхний шатны сонсгол өндөрлөө. Эрдэнэс 5 толгой компанийн удирдлагууд илгэн компантай хийсэн 69.7 тэрбумын гэрээг төрийн нууцад хамааруулсан байсан нь ил боллоо. Нүүрсний хулгайн гол гэрч ган хуйгийг хордуулаагүй, биеийн байдал нь хэвийн байгаа гэж шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газраас мэдээллээ. Салхилахгүй байгаагаас агаар торомтлогдсон утаа арилгахгүй байна гэж мэдээлдэж байна. Монгол оюутны гараас атгаж бидний хүрсэн хэмээн бүгд найрамдах Солонгос улсын цэргийн албан тушаалтныг шалгаж эхэллээ. Орос албаны улсын ерөнхийлөгч Персийн булангийн орнуудад айлчилж байна. За, эдгээр улам бусад мэдээллийг өнөөдрийн тал хөтөлбөрөөр үзэгч танд бид илүү дэлгэрүүлж хүргэнэ. За, Эрхэт Монгол Медиа Группийн редакцууд нэг сэдв нэг сар нөлөөллийн хөтөлбөрийн хүрээнд 12 дугаар сарын турш нүүрсний олборлолт тээвэрлэлт экспортын асуудлыг хөндөж байна. За, энэ сарын эхний өдрүүдэд бид төрийн ордонд болж байгаа нотлох баримтыг шинжилэн судлах улсын хурлын нээлттэй сонсголыг сурвалжлан төрийн ордноос мэдээллийг шууд дамжуулан ажиллалаа. За, нүүрсний хулгай гих тосцолтой хэргийн нотлох баримтуудыг шинжилэн судлах нээлттэй сонсгол төрийн ордонд 4 дахь өдрөө явагдаж эхний шатны сонсгол өндөрлөө. За, өнөөдрийн сонсголоор Эрдэнэс 5 толгой компанийн нүүрс олборлол бараа ажил үйлчилгээ худалдан авалтын үйл ажиллагаатай холбоотойгоор 12 асуудлыг хэлэлцсэн юм. За, энэ хүрээнд 83 гэрчийг дуудаж тайлбар авсан юм. За, энэ үеэр Эрдэнэс 5 толгой компанитай гэрээ байгуулж ажил гүйцэтгсэн болон уул уурхайн зориулт бүхий техник тоног төхөөрөмж нийлүүлсэн аж ахуйн нэгжүүлэлттэй холбоотой хууль зөрчсөн байж болзошгүй олон асуудал хөндөгдлөө. Тав толгой ордын цанхын хэсгийн ашиглалтын хайгуулын өрөмдлөгийн ажлыг хийж гүйцэтгэсэн илгэн компанитай холбоотой мэдээлэл өнөөдрийн сонсголын эхэнд яригдлаа. За, энэ компани нь Эрдэнэс 5 толгой хувьцаат компанийн өрөмдлөгийн ажлын тендер шалгаруулалтанд нийтдээ 14 удаа шалгарч 28 тэрбум 819 сая төгрөгийн гэрээг байгуулж ажиллажээ. Мөн Илгэн компани нь 5 толгой ордын хайгуул судалгааны ажлыг гүйцэтгэх гэрээг 2022 оны 10 дугаар сарын 25-ны өдөр онцгой дэглэм тогтоохоос 1 хоногийн өмнө байгуулсан байна. Гэрээний нийт дүн 69.7 тэрбум төгрөгөөд зодоогоор гүйцэтгэл хийгдэх байна. Учир нь Эрдэнэс 5 толгой хувьцаат компаниас энэхүү гэрээг байгуулахдаа төрийн нууцын зэрэглэлт авсан байсан гэдгийг өнөөгийн удирдлагууд нь тодтогдож байна. Тиймээс энэ асуудлыг авилгатай тэмцэх газар шалгуулахаар өгсөн гэдгийг хэлж байна. Мөн энэхүү гэрээний үржилгээ төлбөр болох 20 гаруй тэрбум төгрөгийг тус компани дасанд шилжүүлэх гэж байсныг бүрэн эрх төлөөлөгч томилогдож очсны дараа зогсоосон гэх мэдээлэл өгч байгаа юм аа. Өнгөрсөн 2 сарын 25-нд өдөр байгуулсан байсан. Одоо нэрээ байдлуулчихлаа компанид холбоотой. Гэрээний дээр ямар нэгэн төлбөр тооцоолол хийгдээгүй. Харин ямар нэгэн шалгуурын баталгаагүйгээр хэмжээний мөнгө шилжүүлэх оролдлого үлхсэн. Энийг бол тасан зогсоогоод хөлөлтөй байгуулахад бол шилжүүлсэн. За, технологийн газраас яг энэ төрийн нууцтай холбоотой юу гэдэг байдлаар одоо тодруулга аваад энэ хадаагуу хуулийн 3-4 засаг дагуу тийм хуулийг өмөртөг өгөөр санал шалгалтыг бол зохион байгуулсан байсан. За, яг энэ ажил бол одоо Эрдэнэс 5 толгой компаниас олигтой тэмцэх газар шилжүүлсэн учраас хуулийн хэлбэр байгууллагуудад одоо шалгагдаж байгаа бүх тохиолдлыг олигтой тэмцэх газар хөрвүүлээд одоо саяхан бид нар хүлээж авсан нууцын гарц таа гэдэг ийм асуудал байсан. Гэхдээ одоо бол нууцаас бол гарч ирсэн. Сонгуулийн шалгалтанд анх сонсчих 4-5 компани оролцох хүсэлтийг илгээсэн сонссон. Тэр бол одоо нууц зэрэгтэй сулхур мэдгүй. Бид нар тэгээд зохич урган дагуулсан. Төрөлхийн үйл газар салгуулж тэндээс оюулгын мэдлийн төслийг авсан. Бидний нэг гол юм нь болохоор гэрээ байгуулаад 10 хоногийн дотор төлбөр урсгал төлбөр үүсгэх болохоор бидний урсгал төлбөрийн мэдлэгийг өгсөн. Гэхдээ энийг шилжүүлэхгүй Эрдэс Тавлаа компани өөрсдөө шийдсэн. 25-нд өгсөн, 26-нд бүрэн эрхтгэлж томлогдсон. Бид нар одоо энэ засгийн шийдвэрийг мэдхгүй урд өдөр хэрэгжүүлэхгүй юу. Эсвэл одоо үнэхээр бэтэр өдөр томлогдсон бол бид нар бас хах байсан бах бэт дуулж уурчлаад хэрэгжүүлэх юм яах вэ гэдэг ярилцсан бол энэ нь одоо хийсэр байгаа нэгэн ажил байна. Энэ бол юу нэгэн хатуулсан. Чаг ихний чухал төгөөгийн үнийн үнэтэй зүйл байгаа шүү дээ. Тэгээд шалгалтын явцад энэ хүлээж авах боломжгүй үйлдвэрлэгдсэн анам тодорхойгүй
зарим техникүүд нь одоо тавигдсан шаардлагаас мутцаг нь илүү өгч илүү ажилтсан. За ийм техникүүд байна гэсэн юм дүгнэлт гаргаад хүлээж авах гэж зогссон байсан. За ийм техникүүдийг одоо яг хүлээж авсан уу? Хамгийн компани. За энийг ахын 913 тэрэм төгрөгийн одоогоор гүйцэтгэл хэдэн төгрөг шилжсэн бэ? За 2024 оны 2016-17 үеийн за мэрэгчлэнүүдээс бүрдсэн мэрэгчлийн баг очиж за эхний үеинд орж ирсэн байгаа 100 тонны 12 сонсмол за нэг экскаватор хоёр шиг апгрейд дээр үйлчлэл хийсэн. За үйлчлэлээр хийсэн зүйлүүдийг дурдаад за 2023 оны 3 сарын 3-ны өдөр мэдээлэл хүргүүлсэн байгаа. Шинэ транспорт гэсэн зүйлийг. За одоо ингээд энэс хойшлог юм нэг ажил хийдэг гоо. За үндсэн дэгнүүдийг хэзээ нэгэн хугаараа нийлүүлэх талаар бол гүйцэтгэл тал байлцж байгаа. За гүйцэтгэл тал руу бол мөнгө шилжүүлэх байгаа. Эрдэнэс таван толгой офицер компани удирдлагууд энэ метр тендер зарлахтаа төрийн нууцад хамааруулах байдлаар аж ахуй нэгжүүдтэйгээ үгсэж авилга алтан шалын гэмтрэг үйлддэг байсан байж болцохгүй мэдээллүүд ийхүү сонсголын үеэр яригдлаа. За түүнээс гадна Эрдэнэс таван толгой офицер компанид уулуурхаан зориулалттай техник тоног төхөөрөмж нийлүүлэх 1.2 их найд төгрөгийн худалдаа хүл ажиллагаатай холбоотой асуудалч яригдлаа. За энэ тендерт бүгд найрамдах Хятадар дуусын Huawei International компани холбогджээ. За энэ компани 2022 онд машин механизм нийлүүлэхээр тендерт оролцож 6 багцад 913.5 тэрбум төгрөгийн гэрээг байгуулжээ. Гэвч тендерийн гэрээг шалгаж үзэхэд тендерийн гэрээ байгуулах эрхийг сангийн амнаас хязгаарлсан байхад тендерийн гэрээ байгуулсан за нийлүүлсэн техникүүд нь чанарын шаардлага хангаагүй гэх мэт зөрчлөлт илэрчээ. За улсын хурлын хянаа шалгалт төр хорооноос байгуулсан эхний ээлжийн нээлтээ сонсгол ийхүү 4 хоногийн хугацаанд болж 170 гаруй гэрчээс тайлбар мэдүүлэг авсан юм. За гэвч гэрчүүдийн дунд Эрдэнэс таван тоглоо компани гүйцэтгэх захирласан ган хувийг байхгүйсэн нь ихээхэн шүүмжил дагуулж байна. За тиймээс энэ сарын 18-наас 22-ны өдрүүдэд болох 2 дахь шатны сонсголд ган хувийг оролцуулах ёстой гэх байр суурийг парламентын ардчилсан нам хөдөлмөрийн үндэсний намын гишүүд илэрхийлж байна. Гавыг бахгүй бол ямар юмных нүүрснээ сонсгол ахав дэ. Тэм бичтэй. Хамгийн гол одоо бүх гар усхийг зурсан, бүх хүмүүстэй холбогддог, бүх тэр офтек гэрээг одоо байгуулсан, бүх худалдаа авах ажиллагааг байгуулсан, бүх борлуулалтыг хийсэн, бүх тээвэрлэлтийн гэрээг хийсэн юм бичтэй. Хин ээ? Захиалагч нь хин. Энэ өөрөө гавыг гэдэг хүн тэгээ өөрөө цагтаа хоригдчиход дэ. Тэгээ цагтаа хоригдох үеэсэл би одоо ингэ нүрсний сонсолт гэрчээр оролцмоор байна гэдэг. Тэр үеэсэл усын хурлын гишүүний хувьд бол заавал энэ хүнийг оролцуулах хэрэгтэй гэж би нүрсний байнгын хорон дээр бол өмнөх болон одоогийнхын дээр байнга энэ байр сууриа бол хатуу илэрхийлж ирсэн юм а. Хэрвээ энэ оролцохгүй байх юм бол үр дүн байхгүй. Яагаад гэвэл тэр хүн чинь үгээ хэлэх гээд байж тээ. Ган хуйгийн гол бүх ол зурут. Яагаад тэгэхээр ерс таван толгой гэдэг чинь баг Монгол Улсын төсөвтэй дүүцхүү хэмжээний мөнгө тэндээс гараа авсан. Тэгээд тэний доор байгаа охин компаниуд гэдэг чинь тэнд л зангиддаг гэсэн үг. Тэгээд тэнд мэдхгүй зүйл огт байхгүй. Огт байхгүй. Тийм учраас ган хувийн үгийг хэлүүлэхгүй олон сар хорьчлаа шүү дээ энэ ч та. Тэгээд сая тэр өчтөрвийн халтарсан ахтууны арга ирэхэн хүмүүс би минь мууд их хэч өгөөсөхгүй шүү дээ. Тийм учраас энэ яагаад энэ цөөх хурдод тоошоо ухраад байна уу? Яагаад гинт авилгалтаа тэмцэх шүүх ороод дөрөнт гэж юм. Би бол маш олон толнууд замаа засах гэж байгаа үйл ажил байх л гэж бодож байна. 18-аас 22-ны хооронд хамгийн том нэг хулгаанууд ягдах гэдэг ч тээ. Хамгийн том хулгаа чи офтек гэрээ шүү дээ. 18-ын их найд бүгдээрээ нууцлцсан гэрээнүүд явж байгаа. А тэгээд нэмэх нь нөгөө үнийн зөрүүний асуудлууд бас байгаа. Тээвэрлэлтийн асуудал байгаа. Тэг яг энэ асуудал дээр бол гавгийн очих хэрэгтэй. Энэ шийдвэрийг гаргаж нууцлцсан Алтмагийн Баттулагийг авчрах хэрэгтэй. Нэмэх нь хамгийн том гэрээг нууцаар хийсэн тэр бод гэдэг компани басгалан гэдэг нөхрийг авчрах шүү. Энэ нөхдүүд өөрөө сонсголт суухгүй, ирэхгүй, оролцохгүй, оролцоохгүй байх юм бол энэ нүүрснээ сонсгол бол өөрө үр дүнгүй болно. За Эрдэнэс таван толгой компани гүйцэтгэх захирласан ган хувийн биеийн байдал хүндэрч өс цуснаас нь хүнцэл хардуулга илэрсэн гэх мэдээллийг түүний ар гэрийнхэн өгч яаралтай суллахыг шаардлагасан. За тэгвэл шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерхий газраас ган хувийг хордуулсан шинж тэмдэг илрээгүй биеийн байдал нь хэвийн байгаа гэж мэдээдэж байна.
Эрдэнэс таван толгой компани гүйцэтгэх захирал Ассан ган хувийн бизнес их хэмжээний хүнцэл илэрсэн гих. За үүний санаатаагаар хүн алах гэмт хэрэг гэж түүний ар гэрэхний зүгээс үзэж байна. Ган хувийн эрүүл мэндэд ордож байна гэж хүсэлт гаргаж байсан ч авч хилцээгүй. За Монгол хүн эрүүл амьд явах эрхгүй болчихсон юм уу? Үнэхээр харамсалтай байна гэдгийг түүний гч Нарант Вэ хэллээ. Би энэ гарсан шарах сорь мэдэхгүй. А ер нь бол дотор одоо хоол идсэний дараа бол дотор нь байнга муу гарах тий. А би энэ байдал сул байгаа энэ байдлуудыг бид нэр тухайн үедээ бол эмчилгээний одоо нарийн мэрэгчлийн эмчид хандаж одоо нарийн мэрэгчлийн одоо мэрэгчсэн лаборатори шинжилгээ хийх шаардлагатай байна гэсэн хүсэлтийн дагуу 11 сарын 21-нд сонгодоо гэд эмлэгт хэвтэж эмчилүүлсэн байна. 461 болон 401-р ангийн хүсэлтээр тэдний хамгаалтанд байна. А тэдний одоо хамгаалтанд ор хэвтэж эмчилүүлсэн байна. За ингээд сонгодоо эмнэлгийн эмч нарт одоо бас өнгөрчгийн зүгээс гэр бүлийн зүгээс тавьсны хүсэлтээр үс болон шээс цусны одоо нарийн мэрэгчлийн одоо хүнд метал хордлогын шинжилгээг авсан юм байна. За энэ шинжилгээний хариу бид нар 11 сарын 30-нд бид нар энэ шинжилгээний хариу мөн ингээд ирсэн бидэнд өмгөөлөгч өрн дамжиж ирсэн. Одоо энэ шинжилгээний хариун дээр бол одоо хүний биед байх ёстой хүнд металлын хордлого гэд нэлээд олон нийгмийн үзүүлэлтүүдээр шинжилгээ авсан байна. За энэ дээр бол хамгийн одоо шинжилгээгээр одоо өндөр тунтай гарсан цуснууд бол хүнзэл гэдэг бодисд ирсэн. За хүнзэл гэдэг нь 929 буюу одоо хүний биед байх хэмжээс 9200 дахин ихээ. Ган хувийн гч Нарант Вэ хэлэхдээ энэ асуудлын цаана ямар зориг байгаа вэ гэдгийг гайхаж байна. Ган хувийг бол Эрдэнэс таван толгойг цаасан дээр байхаас нь ажилласан учраас энэ газарт ямар хулгайл өөр болсон бэ гэдгийг хамгийн сайн мэдэх хүн. Гэтэл нүүрсний сонсголд оролцуулахгүй байгаад маш том эргэлзээд хөрж байна гэсэн юм. Тэгвэл ган хувийн биеийн байдлаа холбоотойгоор шүүгэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газраас олон нийтэд мэдээлэл өглөө. За өнөөдрийн байдлаар Батлагын ган хувийн биеийн эрүүл мэндийн байдал нь бол зовир байхгүй, бид илэрхий зовир байхгүй, амин үзүүлэлтүүд нь тогтвортой, шинжилгээнээс гарсан өөрчлөлт байхгүй. За энэ дээр хэлэхэд бол яг ерөнхий хорлогын шинж тэмдэг бол хүний бие дэлгэртэй бол бөөлж нь, гүүлэх нь, бие суулт нь, ядарна, булчин солон, гих шинж тэмдэг илэрдэг. Одоогийн нөхцөл байдлаас болохоор энэ хүнд илрээгүй байна. Мөн дээрээс нь хэлэхэд амин үзүүлэлтүүд нь болохоор дээшээ доош хилбэлцдэг. Яг одоогийн байдлаар хилбэлцсэн зүйл байхгүй байна. За ингээ хэлэхэд шинжлэхээр бол хорлын шинж тэмдэг бол илэрсэн зүйл ерхий хорлын шинж тэмдэг илрээгүй байна. За цусны ерхий шинжилгээнд дээр авч үзэхэд бол бид нар лейкоцитоц гэж гардаг. Энэ нь юу хэлээд байна гэдэг нь цагаан эс маань ихсдэг. Ихснээр өрсөн шинж тэмдэг илэрдэг. За биохимийн шинжилгээ авагддаг. Биохимийн шинжилгээнд дараа цитолиз үнэлдэг. Энэ нь илгэний эсийн задралыг хардаг. Энд дээр болохоор ийм юм үүсэхгүй. Шүүгэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газраас ган хувийн биеийн байдал хэвэн байгаа хэллээ. Харин ган хувийг нүүрсний сонсголд оруулах хэсгийг шүүхийн байгууллага шийднэ. Цагдаагийн байгууллага хоригдогч ган хувийн гаргасан өргөдөл гомдлыг шалгаж байна гэсэн юм а. За Өмнөгийн аймгийн Хамбог цумын удирдлагууд гадаадын иргэдэд газар эзэмших эрх олгосон нь нүүрсний сонсголоор ил болсон. За энэхүү асуудал нь авилах албан тушаалын гимт хэргийн шинжтэй байж болзошгүй учраас авилахтай тэмцэх газарт шалгуулахар шийдвэрлсэн. За тэгвэл энэхүү асуудалтай холбоотойгоор Монгол улсын ерөнхийлөгч Ухнагийн хөрөлсөх засгийн газарт өнөөдөр чиглэл өглөө. 2020-2022 оны хооронд Өмнөгийн аймгийн Хамбогт сумын удирдлагууд гадаадын хөрөнгө оруулалттай 38% итгэдэд 457.3 га газар эзэмших эрх олгосон байна. Уг асуудал нь эргэн хуульд заасан авилах албан тушаалын гэмт хэргийн шинжтэй байж болзошгүй тул за авилахтаа тэмцэх газарт хараалын дагуу шилжүүлж шалгуулахар шийдвэрсэн талаар төрх орооны дарга хууль зүйн дотоод хэргийн сайд Инх баяр мэдээлсэн. Тэгвэл уг асуудлаар Монгол улсын ерөнхийлөгч хөрөлсөх засгийн газарт чиглэл өглөө. Монгол улсын ерөнхий сайд Лувсан Амсрайн оюун эрдэнэ танаа Монгол улсын газар эзэмшилт ашиглалтыг шалгах тухай Монгол улсын Монгол улс төрийн байгууламжийн хувьд нэгдмэл байж нутаг дэвсгэр зөвхөн засаг захиргааны хувьд хуваагдахаар Монгол улсын үндсэн хуулиар баталгаажуулсан байдаг. Монгол улсын газар нутгийн халдашгүй дархан байдал түүнийг сахин хамгаалах нь Монгол төрийн үндсэн үүрэг үндэсний аюулгүй байдлын нэн чухал бүрэлдэхүүн хэсэг мөн. Монгол улсын их хурлын хянан шалгах түр хорооноос 2023 оны 12-р сарын 5-ны өдөр зохион байгуулсан нотлох баримтыг шинжилэн судлах сонсголын үеэр улсын үндэс тусгаар тогтнолын баталгаа болсон Монгол улсын газрыг Монгол улсын үндсэн хууль бусад хууль тогтоомжийг зөрчиж гадаад улсын иргэн хуулийн этгээдэд эзэмшүүлсэн талаарх баримт мэдээлэл
нотлогдож гаргаж тавилаа. За иймд Монгол улсын засгийн газар хууль тогтоомжийг хэрэгжүүлж хяналт тавих үндсэн чиг үүргийн хүрээнд Монгол улсын газрын нэгдмэл сан, газар эзэмшилт, ашиглалт, бүртгэл, түүний хяналтын асуудлаар холбогдох арга хэмжээг хуулийн хүрээнд авч гинбуруутай этгээдүүдийг хуулийн байгууллагад шилжүүлж за энэ талаар авч хэрэгжүүлсэн арга хэмжээний мэдээллийг шуурга танилцуулж ажиллахыг чиглэл болгож байна. Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн хүрэлц өгөх гэсэн ийм чиглэлийг өнөөдөр өгж байгаа маа. Монгол Улсын Үндсэн Хуулийн 6 дугаар зүйлийн 3 дахь хэсэгт бэлчээр нийтийн эдлбэр газраас бусад газар нутгийг Монгол Улсын иргэнд эзэмшүүлнэ гэж заасан байдаг. Тухайлбал иргэн өмжилсөн газар нутгийнхаа эрхийг шилжүүлэх бол төр тодорхой хяналт тавина гэж үндсэн хуулинд заасан. Тиймээс төрийн байгууллагын эрх бүхий зөвшөөрлгүйгээр бусдад эзэмшүүлж ашиглаж болохгүй. За үндсэн хуулиас илүү хууль гэж байхгүй бөгөөд газрын тухай хуульч үндсэн хуулийг дагахгүй гэсэн юм а. Тэгэхээр энэ хууль тогтоомжид нийцжил тэр хууль тогтоомжууд байна өөрө гарах ёстой. Магадгүй шинээр одоо боловсруулж байгаа хууль бол өөрөө энэ асуудлыг бол үндсэн хуулиасаа давсан хууль гэж бол байх боломжгүй шүү дээ. Тийм учраас бид нар үндсэн хуультай нийцсэн газрын хуультай, үндсэн хуультай нийцсэн гадаадын хөрөнгө оруулалтын хуультай байж ижил сая нэг мөр эдгээр хуулиуд маань хэрэгжнэ гэж ингэж ойлгож байна. Би дахин хэле. Зөвхөн өмчлүүлсэн газраа хүртэл шилжүүлэхэд гадаадын иргэн хуулийн этгээд харьяалалгүй хүн шилжүүлж болохгүй гэдгийг өөрөө үндсэн хуультай Монгол улс бол зааж өгсөн. Энэ асуудал бол өөрөө Монгол улсын үндэсний аюулгүй байдалтай холбоотой юм асуудал аа. Энэ асуудалд бол зөвхөн одоо үндэсний аюулгүй байдлын зөвлөлийг тэргүүлж байгаа тэргүүний хувьд Монгол улсын ерөнхийлөгчийн хувьд онцгой анхаарах ёстой. Тэрнээс гадна иргэн бүр энэ асуудалд онцгой анхаарах ёстой. Засгийн газар хууль тогтоомжийг хэрэгжүүлж хяналт тавих үндсэн чиг үүргийнхээ хүрээнд Монгол улсын газрын нэгдмэл сан, газрын эзэмшилт, ашиглалт, түүний хяналтын асуудлаар холбогдох арга хэмжээ хуулийн хүрээнд авч гин буруутай этгээдүүдийг хуулийн байгууллагад шилжүүлэхийг ерөнхийлөгч үргэлжлэв. Мөн энэ асуудлаар авч хэрэгжүүлсэн арга хэмжээний мэдээллийг шуурхаа танилцуулж ажиллахыг чиглэл болгосон юм а. За нүүрсний хулгай хэрэг олон нийтэд ил болоод даруй 1 жилийн хугацаа өнгөрөөд байна. За тэгвэл нүүрсний хулгай хэрэг олон нийтэд ил болсны дараа буюу энэ онд төрийн 3 өндөрлөг улс төрчдөөс эхлээд хин хин ямар ямар байр суурь илэрхийлж байсныг үзэгч танд эргэн сануулъя. Тэнд маш их хэмжээний автомашинууд байгаа. Автомашин дотор манай парламентын нэр бүхий гишүүд холбогдсон байгаа. Адиас өрнгөс эхлэх. Цаана нь маш олон одоо манай нөлөө бүхий том лидерүүд гарч ирнэ. За ингээд цааталтаа байгаа. Баянуур аймагт байгаа зарим нөлөө бүхий хүмүүстэй холбогдно. Татвар төлдгөө хинж бүртгдгөө. Далд эдийн засаг гашуун сухатын төмөрт замыг 10 гаруй жил гацаасан. Ягаад гэвэл тэдэрт маш их ашигтай байсан юм л. Ягаад засгийн газар, ягаад хууль хяналтын байгууллага гаргаж ирээд тэр нүүрс сулгаа ясны нөхдүүдэд нэрээр нь нэрлэж болохгүй гэ. Энийг яг ард түмэн нэрлэх ёстой юм уу? Эсвэл улс төрийн сонирхолтой нөхдүүд нэг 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 намнах гэж нэрлэх ёстой юм уу? Энийг нэрлдэг байгууллага бол хууль хяналтын байгууллага. Ерхий прокуророо. Хууль хяналтынхаа. Энэ гэмт хэрэгтэй тэмцдэг субъект бол засгийн газар. Хууль хүчний хэрэг бүртгэл хийдэг бүх байгууллагууд засгийн газрын мэдэлд ажиллаж байгаа. Та нар тэгээд нүүрсний хулгайтай тэмцэхсэн бол яагаад энэ ард түмнийг бухимдуулаад байгаа? Ард түмэн тэмцэж шүү дээ. Та бүхний өмнөөс. Дэрийн нэг иргэн болохоор одоо порттой нүүрс ачаад явхаар бариад тогтоочдын мэлээ та нар энэ бүхэл бүтэн нүүрс сулгаалчихсан юм хүмүүс хэрэг байгаа гэж үзээд тэр нь тогтоож байгаа та нар яагаад эдгэртэйгээ хариуцлах тооцохгүй байгаа хуулийн хүрээнд? За нилээд олон хүний асууж асууж байцаах юм ажлууд хийгдэж байгаа. Ойролцоогоор 9000 орчим тээвэр хэрэгслийн жолоочнаар тэдгэрийн одоо автомашины эзтийн жинхэнэ одоо өмчлөгч эцсийн өмчлөгчнүүд тогтоох ажлууд хийгдэж байгаа. Мөрдөн шалгах ажиллагааны явцад яг одоогоор маш тодорхой хүний гимбрүүгийн асуудлыг тогтоогоод засгийн газарт мэдээлэл ирүүлсэн зүйл бол одоогоор байхгүй байгаа. Зүгээр хэрэгт холбогдуулан шалгаж байгаа 2015 оноос хойш энэ нүүрсний гих хэрэгт тухайн үед бас шалгаж исэн хүмүүсээс ахуулаад өнөөдөр хүртэл хугацаанд хэрэг үртгэлтийн болон мөрдөн шалгах мөрдөн байцаалтын хэрэг нэгээд шалгаж байгаа нэр бүхий 10 хэдэн хүний нэрийг үл одоо мөрдөн шалгах ажиллагааны явцад тогтоох ажлууд хийж байгаа гэдэг лээ. Өмнөгов аймгийн ч одоо ингээд том хуулуурхай төслүүд хэрэгжиж байна. Эндээс маш олон хүн ажлын байр хангаж байгаа шүү дээ. 10,000 хүн машин барьдаг ба 5,000 гаруй хүн бас нэг олборлтын салбар ажилладаг. Тэгэхээр энэ маш олон хүн нүүдэл бас ингээд цөмөрөлөө нүүрсний хулгайч юм шиг сэтгэлдээ энэ асуудлуудыг бас шийдэх гээд очих болох гэж явж байгаа. Энэ зөв. Ер нь бүх юм удаа нээлттэй сайн ярьцгаа. Энэ ер нь тэгтээ зохион байгуулалттай юм нэг юмуд яваад байх. Тэгээ энэ айчмд тодорхой юм дээ. Би ямар нэгэн байдлаар энэ хүнийг хардаг тэр ус хэлмээр байна гэж гарах үз. Ер нь ойлгомжтой шүү дээ. Ингээд зохион байгуулалтаар л хэрэгжүүлж мэдээлэл хэрэгжүүлж
байнгын тайрдаг ийм юмуд байна. 17 нэр зарлсан энэ төр миний нэр байгаа. Одоогийн байдлаар бол ямар нэгэн хүчний байгууллагаас хөтлөөдөг байна. Залуучууд ард түмэн нэрээ зарлахыг шаардаад байна шүү дээ. Одоо мөнгөн дүнгийн хэлсэн бол тэр 40 их найдыг хулгайсан хүмүүсийн нэрийг зарлах хэрэгтэй. Нэрээ зарлах. Нотлохоомтой гаргаж ирэх өдөр хууль нэлтийн байгууллагууд хулгайсан хүмүүс цаана эзэн байх ёстой шүү. Эзэн олгогдчих уу хэрэг гэж одоо нүрч өөр алгалцсан юм уу тэр 40 их найд. Энэ нүрсний хулгай хэрэгт нэр зарлагдсан хэдэн улсын хурлын гишүүдийн ард нуугдаж урснаас хураа гарахыг эрмэлзэх ард түмнийг төрөгдүүлэх шудраг ёсны шаардлага тавьсан жагсаж буй иргэдийн анхаарлыг нь өөрсдөөсөө холдуулах гэсэн асар их мөнгөтэй этгээдүүдийн зориглог үйл ажиллагаа харагдаад байна шүү. Ард түмэн бол биднээс хоёрхан зүйлийг хүсэж байна гэж би ойлгож байгаа юм. Нэгдүгээрт шудраг ёсыг, хоёрдугаарт амьдралын төвчний ялгааг арилгаж өгөөч. Амьдралын төвчийг нэг сайжруулж өгөөч гэдгийг л төр засгаасаа хүсэж байна уу гэж би харж байгаа. Тал мэдээллийн хөтөлбөрийг сонгон үзэж байгаа үзэгч танд баярлалаа. Хөтөлбөрийн энэ хэсэгт улс орн болж өнгөрсөн онцлох үйл явдлын мэдээллээс танилцуулъя. Сэлэнг аймгийн Цагаан нуур суманд гахаа мэлцэн өвчин илэрч 36 гахааг устгасан байна. Тодорхойлбол Хуурч багийн сүмийн 5 дугаар гудамжинд тус сумын харьяат иргэн Г-ийн 36 гахаа 10 дугаар сарын 23-ны өдөр гахаан Африк мэлцэн өвчний шинж тэмдэгтэй өвчилсөн учраас дээж авч улсын мал эмнэлгийн ариун цэврийн төвлөрсөн лабораторид шинжилгэхэд 23-619 дугаар хариугаар онш тогтоогдсон байна. За хяналтын 3 цагт Цагаан нуур сумын засаг даргын хамгийн газрын 16 ажилтан иргэн Г-ийн өвчлөсөн 36 гахайг зориудаар устгаж 6370 м квадрат талбайд халдваргүйтэлхийн ажиллах хугацаанд дахин мал амьтан өвчлөг учраас Цагаан нуур сумын засаг даргын 12 дугаар сарын 4-ний өдрийн захирамжаар 20 цэрийг цуцалжээ. Хинтэн аймгийн Борондөр суманд 12 дугаар сарын 5-ны өдрийн 15-аас 16 цагийн орчим сургууль алга болсон 2 иргэнийг ирэн хайх ажиллагааг тусламдах онцгой байдлын хилцэн алга багчаад зохион байгуулж иргэдийг 9 мэнд олжээ. Зон гарсаар сургууль алга болсон төрсэн дуудлагын дагуу Төв Орон нутгийн онцгой байдлын газрын алга багчаад үүрэг гүйцэтгэн 501 иргэнийг 9 мэнд олж амнасыг нь авраа хамгаалжээ. За харин 11 иргэн амнасаа алдсан бөгөөд үүний 4 нь хүүхэд байна гэж онцгой байдлын ерөнхий газраас мэдээллээ. 2023 оны 2 дахь эсэлтийн ерөнхий шалгалт монгол хэл бичгийн шалгалтаар эхэллээ. Өнөөдөр өдрийн 13 цагт түүх 16 цагт англи хэлний шалгалтыг зохион байгууллаа. За энэ удаагийн шалгалтад нийтдээ 5645 шалгуулагч бүртгүүлсэн байна. Шалгалтыг нийслэлийн 6 байршилд явуулж байна. Тодорхойлбол Чингэлдээ дүүргийн 23, 39, 57, харин Сүхбаатар дүүргийн 1, 6, 45-р сургууль дээр энэхүү шалгалтыг зохион байгууллаа. Зөвлөслөн үзэгч танд гэмт хэрэг зөрчилтэй холбоотой мэдээг танилцуулъя. Эрүүгийн цагдаагийн албанаас Баянзүрх, Баянгол, Сүхбаатар, Сүнгэн найрхан, Чингэлдээ дүүргийн нутаг дэвсгэрт энэ оны 11-р сард гудамж талбай орон сууцны ил зогсоолд байрлуулсан олон тооны тээврийн хэрэгслийг удаа дараагийн үйлдэлээр хулгайсан П нарын нэг бүлэг 4 этгээдийг баривчилж, за тэдгээрийн хэрэгслүүдийг олж тогтоон хохирогч нарт хүлээлгэ өгчээ. За эдгээр этгээдүүд нь 17-аас 19 насны хүүхэд залуучууд байсан бөгөөд дөрвөлээ урд өмнө энэ төрлийн хулгайн гэмт хэрэг үлдэж ял шийтгэж байжээ. За иймээс та бүхэн автомашина асаалттай онгорхоо орхихгүй байх, үнцэнтэй эд зүйс дотор нь үлдээхгүй байх, хамгаалалтай хяналтын камертай гэрэлтүүлэгтэй зогсоолд байршуулж байх, сэжигтэй хүн үлдлийг шуурхаа мэдээж эрсдлээс урьдчилан сэргийлэхийг цагдаагийн байгууллагаас анхааруллаа. Зураач Адиа Азрын чадраа бол уран бүтээлийн бие даасан үзэсгэлэнгээ Америк нэгдсэн улсад дахин гаргалаа. Тэрбээр Калифорни мужийн Лос Анжелес хотын Таг галерейд энэ сарын 6-наас 2024 оны 1-р сарын 4-ний хүртэл уран бүтээлийн үзэсгэлэнгээ дэлгэж байна. Зэнхэн үзэсгэлэнд хүндрэлтний оюун санааны философи үзэл, хүний амьдралын оршин байх, хүрээлэн байгаа орчны ертөнцийн сав шим, хүч энерг, шинжлэх ухааны одоо цагийн хувьсэл, дэлхийн урамцгалын өөрчлөлт зэрэг агуулгатай 20 гаруй тосон болон холимог техникээр бүтээгдсэн уран зургууд багцсан байна. За энэ сарын 2-ноос 9-ний өдрүүдэд Таиландын Рачасима хотод дэлхийн хөгжлийн бэрхшээлтэй тамирчдын наадам болж байна. Зэнхүү наадамд Монгол улсаас пауэрлифтинг, буудлагын спортын төрөлд 2 тамирчин, 2 дасгалжуулагч оролцож байна. За өчигдөр болсон буудлагын спортын хийн гар бууны 10 метрийн дасгалд үндэсний шгшээ багийн дасгалжуулагч төгөлдрийн удирлалаар цэц сорсон ган зэрэг хүрл медаль хүрсэн байна. Тэр бээр даваа гарагт 25 метрийн дасгал 5 дугаар байр эзэлсэн юм. За ган зэрэг нь өнгөрсөн жилийн пара буудлагын спортын дэлхийн цомоос алт медаль тус хүртэж байсан юм а. Үзэгч танай дараагийн мэдээ хүргэе. Нийслэлийн агаарын бохирлын үзүүлэлт өнгөрсөн 7 хоногоос нэмэгдсэн байна. За нийслэл хотод хоригдлогдсон утаа салхиггүй байгаас үүдэн арилахгүй байна хэмээн албаныхан мэдээллээ.
гарын чанарын үзүүлэлтэг бол 7 хоног бүрээр бол бас өнгөрсөн өмнө төл хацуусан байдлаар бол гарч байгаа. Тэгэхээр за 11-р сарын 12-оос 12-р сарын 3-ны хоорондох энэ гарын чанарын үзүүлэлтэг өнгөрсөн өмнө таарцуулахад сүүлийн одоо энэ 12 сар гарсан 12 сарын 1, 2, 3-ны одоо гарын чанарын үзүүлэлт бол өнгөрсөн өмнө таарцуулахад бол үзүүлэлт бол хацсан го байдлаар өссөн байж байгаа. Үрдэн гарсан байж байгаа. Тэгэхээр энэ маань үүгт бол Улаанбаатарны одоо агарын температур инверс үзэгдэлтэй шууд холбоотой. Энийг зүгээр ингээгээр хэлэхэд бол ямар нэгэн байдлаар одоо агаарт одоо өглөөрийн галгаанаас гарсан агарын агаар бохирд бол агарын бохирдл маань энэ гэдэг бол тодорхой хугацаанд сарнаж замхарч байх хэвээр байна. Гэтэл бол Улаанбаатарны дээр одоо агарын инверсийн үзэгдэл тогтсон одоо хүүтэй агаар маань одоо энэ агарын орчил хөдөлгөөнийг бол эрэхтэй бол зогсон байдлаар болоод ямар нэгэн дээр салхигүй тогтун байхад бол энэ хүү агарын бохирдлын агарын чанд үзүүлэлт ихтэй бол муудах чиг хандлага бол байдаг. Энэ манд ямар нэгэн мэдлэр одоо гарсан бохирдлыг бохирдуулагч бодис мөн замхах процесс ихтэй бол удаашж байна гэсэн ойлголт гэж ойлгож байна. За нийслэлийн агарын бохирлыг бууруулах чиглэлд гэр хорооллын өрхүүдэд утаа баг ялгаруулах 100 хулан цахилгаан халаагуурыг тарах шийдвэрийг нийслэлийн удирдлагууд гаргаж эрх оны төсөвт 36 тэрбум төгрөгийг суулгасан. За гэвч нийслэлийг эрчим хүчээр хангаж байгаа цахилгаан станцууд ачаалал дийлэхгүй хэзээ мэдгүй зогсох эрсдэлтэй байгааг мэргэжлийнхэн анхаарууллаа. Энэ сарын 6-ны өдөр нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар нийслэлийн 2024 оны төсвийг баталсан. Тус төсөвт агаар орчны бохирдлыг бууруулах үндэсний хөтөлбөрийн хүрээнд гэр хорооллын дахин төлөлтөд ороогүй айл өрхүүдийн захиалгын халаагуур ашиглалтын шаардлага хангасан 100 дараахад 36.2 тэрбум төгрөг зарцуулахаар баталсан. За ингэхдээ захиалгын хүчтэл ундаг гих асуудлыг бүрэн шийдсэн байршилд дээрх захиалгын халаагуур болон 100-ыг тараах бөгөөд иргэдтэй хариуцлагын гэрээ байгуулж олох гинэ. Энд 20 мянган цахил одоо яндан бууруулах байхгүй болохын тулд 20 мянган цахилгаан халаагуур тарах асуудал бас яригдчихэж байгаа. Утааны мэдрэгч тарах асуудал яригдчихэж байгаа хэвгүй. За ерөөс нь бид энэ байршлуудыг судалж байна. 5000 одоо байшин одоо гэр оролт байгаа байшингуудад 15000 гэрд энэ цахилгаан халаагуурыг тарая. Гэвч төвийн бүсийн цахилгаан дамжуулах сүлжээ компани хувьд л гэхэд ашиглаж байгаа нийт тоног төхөөрөмжийн 90 гаруй хувь нь 1960-аас 1980 онд үйлдвэрлэгдсэн байна. За өдгөө тэдгэрийн 20 гаруй хувь нь ашиглалтын хугацаанаас хэтэрсэн. За өөрөөр хэлбэл нийслэл хотод өдөр ирэх бүр өснө нэмэгдэж байгаа цахилгаан эрчим хүчний хэрэглээг шугам сүлжээ дамжуулах дэд станцуудын хүчин чадал дийлэхгүй гэсэн үг юм аа. Мэдээж таанар мэдж байгаа шүү дээ. Цахилгаан эрчим хүчний хэрэглээ бодит суурилсан хүчин чадлаасаа таваад явчихсан байгаа. Энийг тийм ганцхан жилийн дотор шийдэж амжихгүй байх. Эхний ээлжинд энэ 80 мегаваттын өргөл ачааллын үед одоо нөхөхөр сонсголон дээр станц дээр нэг хураагуур ашиглалтанд орж байна. Одоо дурмын цахилгаан станц нэг 50 мегаваттар ашиглалтанд орсон тохиолдолд төвийн бэс рүү зүүн бэстэ нэг 20-ыг 15 мегаваттыг нөгөөд төвийн бэс рүү одоо хэрэгжилжсэн ахлахныг тэндээсэн санхүүжүүлэхээр нэг 30-ийн нөөц гарч ирэх болов. Ингээд ямар ч байсан 110 мегаваттын нөөц цахилгаан эрчим хүчин дээр гарна. Улаанбаатарын утаг бууруулахын тулд гэр оролтын айл өрхүүдэд цахилгаан халаагуур 100 тараахын зөв шийдэл мөн үү? Иргэд өмнө нь тараасан сайжруулсан 100 цахилгаан халаагуур шиг бусдад дамлан худалдахгүй гэх баталгаа байгаа юу гэдэгт олон нийт эргэлзэж байгаа. За нөгөөтэйгүүр одоогийн цахилгаан эрчим хүчний хэрэглээг дийлэхгүй иргэдийн хэрэглээг хязгаарлахыг уриалж байгаа манай улс энэ мэтэр жил бүр цахилгаан халаагуур тараагаад байгаа нь төрийн байгууллагын уялдаа холбоогүй ажиллаж байгаагийн тод илрэл гэдгийг иргэд илэрхийлээд байгаа маа. Бүгд найрамд Солонгос улсын цэргийн албан тушаалтныг согтууруулах ундаа хэрэгэлсэн үедээ Монгол оюутан охинд бэлгийн дарамт учруулсан хэрэгт сэжигт нэр татан шалгаж байгаа талаар тус улсын хэвлэлүүд мэдээлж эхэллээ. За энэхүү хэргийг тодруулбал Сөүл хотын Мапогийн цагдаагийн газраас үндэсний батлан хамгаалах яамны харьяа цэргийн иргэн болох 20 орчим насны иргэдэг бэлгийн дарамт үзүүлсэн хэрэгээр шалгаж байгаа тухай өчигдөр мэдээлсэн байна. За цэргийн тушаалтан АГ 12 дугаар сарын 4-ний өглөөний 8 цаг орчимд Сөүл хотын Хондай дүүргийн шүнийн клубын гадаа согтуу байх үед Монгол оюутан охины гараа салгаж улмаараа биеийн хэсэгт нь хүрсэн химийн буруутгаж байна. За цэргийн албан тушаалтан АН тухайн үед согтуу байсан бөгөөд тус хэргийн анхан шатны мөрдөн байцаалтын ажиллагаа дуусны дараа Сөүл хотын цагдаагийн газрын эмэгтэйчүүд залуучуудын мөрдөн шалгах хэсэгт энэхүү хэргийг шилжүүлэхээр төлөвлөж байна. Өнөөдөр зулын 25 буюу богд зонхын дүүчин өдөр тохиож байна. Бурхны шашны ёсонд богд зээцийн мэндэлсэн нирван дүрийг үзүүлсэн өдрүүдийг дүүчин хэмээн нэрлэж их буйны өдөр болгон тэмдэглэдэг уламжлалтай. Богд зонхын дүүчин өдөр буюу зулын 25 өнөөдөр тохиож байна. Энэ өдрийг монголчууд эртнээс бэлгшээж зул өргөн буюу үлдэхэд зориулсаар ирсэн байна.
Учир нь Эрдэмтэн судлаачдын ном цохол бичснээр бурхан шашныг үндэслэгч Богд Зохван 1357 он буюу дахиад жилийн өвлийн ихэнх сарын шинийн 25-нд мэдлсэн байна. Харин 1419 он буюу өвлийн ихэнх сарын 25-ны өдөш таалалт өгсжээ. За үүнээс хойш Богдламын шашинтнууд энэ өдрийг зулын 25 хэмээн зул хүж өргөж буян ном хураан их төвч өдөр болгосон байна. За энэ өдрийг тохиолдуулан төв гантан тэгчлэн хийдийн тэргүй хамлам гівш жавцсан дорж номын альдуур альдаж сүсгтээ олон тэтгэн ариусах нэг өдрийн цахил хүртэж байна. За өнөөдөр зулын 25 монголчуудын хэлж авснаар зулын 25 буюу за Богд Зонховын одоо их төвчин өдөр болж байна. За энийг бол одоо эртээр ийсе хэдэн зуун жил одоо монголчууд бол тэмдэглэж ирсэн байж байгаа. Тэгэл яг 1937-оос нэг 90 оны хооронд л бас нэг жоохон тийм нөөц өмтгөн тэмдэглэлт. Тэгтээ бол 20-өдөө өссөн ч гэсэн нөөц нь тэмдэглэжлээсэн байж байгаа. За 90 оноос хойш л одоо ингээд тасралтгүй 33 дахь жилдээ одоо ингээд тэмдэглээд явж байна. Тэгэдлийн хувьд л одоо бас шинэ хам маань одоо бас ном альдаж ингээд байгаа нь бас онцлог болж байна. Мон зулын 25-ны өдөр айл бүхэн зул өргөн буян үлддэг байна. Энэ өдөр мацаг барьж цагаан ол идэж бие хэл сэтгэлээ ариусган майн мэгзэм уншин залбирдаг уламжлалтай. Үзэгч та бүхэнд оройн мэнд хүргэе. Хөтөлбөр энэ хэсэгтээ олон улсын үйл амьдралын мэдээллээр үргэлжлэн өрч байна. Хөтөлбөрийн эхэнд өнөөдөр хүргэх мэдээллийн товч агуулгыг танилцуулъя. Орос улбаоны улсын ерөнхийлөгч Владимир Путин Персийн болонгийн хоёр томоохон улсад албан ёсны айлчлал хийж байна. За энэ мэдээллийн дэлгэрэнгүйг та бүхэнд хүргэнэ. Оросын талыг баримтлагч Украиний улс төрч асан Орос улбаоны улсын нийслэл Москва хотод амьнасаа алдсан байна. За уг үйл ажиллагааг Украиний аюулгүй алб гүцэтгэсэн гэдгийг барууны хэвлэлүүд онцлон мэдээлсэн байна. Алдарт Times сэтгүүл оны онцлог хүнээрээ дуучин Taylor Swift-ийг нэрлсэн байна. За чухам ямар шалтгаанаар түүнийг нэрлэж түүхэн үйл явдал болвоо гэдгийг дэлгэрэнгүйгээр та бүхэнд онцолж өргөнө. Үзэгч та бүхэнд эхний мэдээлэл хүргэе. За Орос улбааны улсын ерөнхийлөгч Владимир Путин ойрхон орнуудын хоёр томоохон улс болох Арабын нэгдсэн Эмират болон Сауди Араб улсад албан ёсны айлчлал хийж байна. За Сауди Араб улсад айлчлал хийхээс өмнө энэ 7 хоногийн эхэнд Арабын нэгдсэн Эмират улсад айлчилсан. За тэрбээр энэхүү айлчлалыг түүхэн гэж хэлж тодтогч байгаа. За учир юу гэвэл Орос Украины цэрэгдээний ажиллагаа эхэлснээс хойш өмнө нь одоо Зөвлөлтөөт улсын бүрэлдэхүүнд багтаж байсан улс орнуудаас гадна Персийн болонд за хилийн чандад айлчлал хийсэн анхны тохиолдол боллоо гэж барууны хэвлэлүүд бол онцлон мэдээлж байна. За Кремлийн зүгээс за энэхүү айлчлалын өмнө албан мэдэгдэл гаргасан. За энэхүү албан мэдэгдэлд бол дурдсанаар ойрхон орнууд за тэр дундаа Персийн болонгийн улс орнууд Оросын холбооны улсын стратегийн ач холбогдолтой түншүүдийн нэг байх болно гэж зарлсан. За тийм ч учраас Арабын нэгдсэн Эмират болон Сауди Араб улсад айлчлал хийсэн. За Арабын нэгдсэн Эмират улсад айлчлахдаа газрын тос болон техник технологи за цаашлаад эдийн засгийн хамтын ажиллагаа за мөн түнчлэн хөдөө аж ахуй болон мал аж ахуйн салбарын хамтын ажиллагаан дээр шин шатнд гаргах томоохон зорилт дэвшүүлсэн байдаг. За түүний дараа зөвхөн одоо улс төр эдийн засгийн хамтын ажиллагаагаа шин шатнд гаргаж зогсохгүй техник технологи шинжилх ухааны салбарт ололт амжилтыг хослуулах замаар хамтран ажиллахад бэлэн байна гэдгийг бол зарлсан. За мөн Арабын нэгдсэн Эмират улс ойрын 15 жилийн хугацаанд сансарт хиймэл дагуулт хөргөх зорилготой байгаа. За энэхүү зорилгыг биелүүлэхийн тухайд за Оросын холбооны улсын зүгээс техник технологи болон бусад хамтын ажиллагааг өргөжүүлэн хөгжүүлэхэд бэлэн байгаа гэдгийг энэхүү айлчлалын үеэр бол дурдсан. За тэгвэл өнөөдөр Орос улбааны улсын ерөнхийлөгч Владимир Путин Сауди Араб улсад айлчилж байна. За энэхүү айлчлалын хүрээнд тус улсын угсаа зарламжлах хунтайжид бараалгасан. За энэхүү айлчлалын хүрээнд мөн газрын тосны хамтын ажиллагаанаас гадна за цаашлаад эдийн засгийн олон тулгуурт хамтын ажиллагааг хөгжүүлэх бодлого баримталж байгаа. За мөн улс төр эдийн засгийн хувьд олон талын хамтын ажиллагааг өргөжүүлэн хөгжүүлээ зогсохгүй хоёр улсын иргэний болон соёлын хамтын ажиллагааг өргөжүүлэн хөгжүүлэхэд бэлэн байгаа гэдгийг албан ёсоор бол зарлсан. За мөн Сауди Араб улсад айлчлал хийж байгаа хамгийн том шалтгаан нь Израиль болон Палестины Хамас бүлэглэлийн хооронд үүссэн
сөргөлдөөнийг энхийн замаар хэрхэн шийдвэрлэх тал дээр хоёр талын байр суурийг илэрхийлсэн байгаа. За Оросын холбооны улсын хувьд Украины газар нутагт халдан товтлосноос хойш барууны улс орнууд, за мөн Америкийн нэгдсэн улс зэрэг улс орнуудын ноцтой шахалтанд бол орсон. За Оросын холбооны улсыг олон улсын тавцанд ганцаардуулах энэхүү бодлогыг баримталж байгаа учраас Оросын холбооны улс гадаад бодлогын хүрээнд ойрхон орнууд болон замун Төв Азийн улс орнуудтай хамтын ажиллагаагаа шин шатнд гаргах зайлшгүй шаардлагатай болсон. За тийм ч учраас Оросын холбооны улсын ерөнхийлөгч Владимир Путин өөрийн биеэр Арабын нэгдсэн Эмират болон Сауди Араб улсад бол айлчилж байна. За Оросын холбооны улсын засаг захиргааны хувьд Арабын нэгдсэн Эмират болон Сауди Араб улсыг стратегийн томоохон түнш, замун эв найрамдалт найрсаг харилцаатай улс орнуудын тоонд бол багтаасан байдаг. За тийм ч учраас зөвхөн одоо газрын тос уул уурхайн салбарт гэлтгүй эдийн засгийн олон тулгуурт гадаад бодлого баримтлах ийм нөхцөл бүрдсэн гэдгийг албан ёсоор бол дурдж байгаа. За тийм ч учраас хоёр талын өндөр дээд айлчлалын давтамжийг нэмэгдүүлэх, за мөн хоёр талын шинжлэх ухаан болон хөдөө аж ахуй, за мөн эдийн засгийн томоохон уулзалт форумуудыг Оросын холбооны улсын нутаг дэвсгэрт болон за тухайн одоо Персийн болонгийн улс орнуудад зохион байгуулах сонирхолтой байгаа гэдгээ Оросын холбооны улсын зүгээс илэрхийлсэн юм а. Үзэгч та бүхэнд дараагийн мэдээллийг хүргэе. За орон нутгийн цагаар энэ сарын 6-ны орой Оросын холбооны улсын нийслэл Москва хотын орчимд за Украины Дээд Радын дид дарагасан Илья Кива бусдын гарт амнасаа алдсан гэдгийг Оросын холбооны улсын төрийн мэдлийн Иран Новости агентлаг бол мэдээлсэн. За тийм ч учраас одоо Москва хотын цагдаагийн газар болон тусгай албадын зүгээс мөрдөн шалгах ажиллагааг эхлүүлсэн гэдгийг тус улсын төрийн мэдлийн агентлагууд бол мэдээлсэн байна. За гэхдээ барууны хэвлэлүүд за Украины аюулгүй алб энэхүү үйл ажиллагааг зохион байгуулсан бөгөөд Илья Киваг Украины улс төрийн оролцоотойгоор амнасыг нь бүрэлгэн өнөөсөн гэдгийг барууны хэвлэлүүд бол онцлон мэдээлж байна. За гэхдээ Оросын холбооны улсын зүгээс өөрийн нутаг дэвсгэрт болсон энэхүү одоо үйл ажиллагааг эрүүгийн хэрэгнээ шалганж эхэлсэн гэдгийг албан ёсоор зарлан мэдээлсэн юм а. За Илья Киван 46 настай. За улмаар одоо тэрээр амьд сэрүүн ахуйдаа Оросын холбооны улсын талыг баримталдаг гэдгээр алдартай байсан. За тийм ч учраас Оросын холбооны улсын ерөнхийлөгч Владимир Путиний чиг баримжаа болон улс төрийн үзэл баримтлалыг нь дэмждэг гэдгээ илэрхийлээд за улмаар Оросын холбооны улс болон Украиний улс ирээдүйд нэгдэх ёстой гэдэг хатуу байр суурьтай байсан. За мөн хэрвээ Украиний засаг захиргаа Оросын холбооны улстай нэгдэхгүй гэвэл Оросын холбооны улс чөлөөлөх ажиллагаа явуулах нь зүйтэй гэдэг ийм байр суурийг илэрхийлж байсан. За харин 2022 оны 2-р сарын 24-ний өдөр Украиний газар нутагт Оросын холбооны улсын айрам халдан товтлогоос 1 сарын өмнө за тэрээр Оросын холбооны улс руу дөрвөн зогцсон байдаг. За харин 2022 оны 3-р сард Украиний дээд шүүхээс за түүнийг улс эх орноосоо урвсан гэдэг зүйлчлэлээр ялтулгаж за улмаар 14 жилийн хорих хэлийг оноосон байдığım а. За барууны хэвлэлүүдийн мэдээллийг батлах нэг баримт байгаа нь BBC агентлагт за Украиний аюулгүй албаны хэвлэлийн төлөөлөгч бол мэдээлэл хийсэн. За улмаар энэхүү мэдээлэлтэй за Украиний засаг захиргаа Илья Киваг ямар нэгэн байдлаар амь насыг нь хорох, за мөн гүйцэтгэх ажиллагаа явуулах нь цаг хугацааны асуудал байсан гэдэг ийм байр суурийг илэрхийлсэн. За тийм ч учраас BBC агентлагт өгсөн энэхүү мэдээллийг иш татаж барууны хэвлэлүүд энэхүү мэдээлж байна. За Илья Киван Оросын холбооны улсын нутаг дэвсгэрт орогноч байх хугацаанд за Оросын холбооны улсын суртал хуулийн шин чанартай хэд хэдэн нэвтрүүлэгт оролцож за Оросын холбооны улсын өдөөлсөн энэхүү одоо цэргийн ажиллагааг зөв үр дүндээ ажиллагаа байсан гэдэг ийм мэдээллийг удаа дараа хийж байсан гэдгийг Украиний хэвлэлүүд бол онцлон мэдээлсэн байна. За Украиний аюулгүй алб өнгөрсөн 2 сарын хугацаанд нийтдээ 3-аас 4 удаагийн ийм төрлийн одоо гүйцэтгэх ажиллагаа явуулсан. За хамгийн сүүд Луганскийн Оросын холбооны улсын талыг баримталдаг улс төрчийн амь насанд бол халдсан. За мөн түнчлэн Кримийн хойгт Оросын холбооны улсын одоо зэвсгийн агуулгыг болон за мөн дэд бүтцийг нь бөмбөгдсөн үйл ажиллагааг зохион байгуулсан. За тийм ч учраас Украиний аюулгүй алб зөвхөн одоо дайны фронтод дайтаа зөксөхгүй Украиний аюулгүй албаараа дамжуулаад за мөн Украиний одоо тусгаар тогтнол газар нутгийн бүрэн бүтэн байдлын эсрэг үг үйлдэл гаргасан
хуулийн этгээд болон иргэн аж ахуйн нэгжүүдэд тодорхой одоо хариуцлага хүлээлгэж байна гэдгийг барууны хэвлэлүүд онцлон мэдээлж байна. За үзэгч та бүхэнд өнөөдөр хүлтгэсэн сүүлийн мэдээлэл хүргэе. За Америкийн алдарт Time сэтгүүл оны онцлог хүнээрээ за алдарт дуучин Taylor Swift-ийг бол нэрлсэн байна. За үүнийг одоо Их Британь болон барууны хэвлэлүүд түүхэн үйл явдлаа гэж мэдээлж байна. За чухам ямар шалтгаанаар түүхэн үйл явдал вэ гэвэл за Time сэтгүүл 1927 оноос эхлээд оны онцлог хүнийг тодруулж ирсэн. За энэ цагаас хойш зөвхөн одоо урлаг, уран сайхан, уран бүтээлээрээ шалгарсан эрхэм оны онцлог хүн болвол болж байгаагүй. За ингэснээр Taylor Swift анх удаага зөвхөн одоо дууны уран бүтээлээрээ энхүү оны онцлог хүн болж байна. За мөн түүнчлэн оны онцлог хүнээр хоёр удаа нэрлэгдсэн анхны эмэгтэй хүн болж түүхэнд үлдэж байна. За 2017 онд Hollywood болон Америкийн нэгдсэн улс даяар Me Too нэртэй хөдөлгөөн өрнөсөн. За эмэгтэйчүүдийн бэлгийн мүлжилгийн эсрэг нийгэмд нэр алдартай олонний танил эмэгтэйчүүдийг хамарсан энэхүү үйл ажиллагаанд Taylor Swift оролцсон учраас за тухайн одоо үйл ажиллагааг чиглүүлсэн эмэгтэйчүүдийг оны онцлог хүнээр нэрлэж байсан. За тухайн одоо үйл ажиллагаанд нь Taylor Swift оролцож байсан учраас энэхүү хоёр удаа Time сэтгүүлийн оны онцлог хүнээр нэрлэгдсэн хүн болж түүхэнд үлдэж байна. За Taylor Swift яагаад Америкийн нэгдсэн улс за мөн цаашлаад барууны улс орнуудад ийм нөлөө бүхий байгаа вэ гэвэл хэд хэдэн одоо тоон мэдээлэл байна. За үзэгч та бүхэнд дараах мэдээллийг бол үргэв. За алдарт дуучин Taylor Swift энэ оны эхнээс эхлээд Eras нэртэй аялын тоглолтыг зохион байгуулж эхэлсэн. За Eras гэдэг нь одоо тэрээр 2000-аад оны 2010-аад оноос эхэлж өөрийн гаргасан бүх уран бүтээлүүдэд нэгтгэж ийхүү Eras нэртэй олон өдрийн одоо аялын тоглолтыг зохион байгуулсан. За энэхүү аялын тоглолт нь Америкийн нэгдсэн улс болон Хойд Америкийн газар нутгийн зохион байгуулагдаа дууссан ч гэсэн эцсийн байдлаар 2024 оны 12 дугаар сард дуусах хуваарьтай байгаа. За яг жилийн дараа дуусах энэхүү аялын тоглолт нь нийтдээ дэлхийн 5 тивд 151 удаагийн тоглолт зохион байгуулахаар төлөвлөж байгаа. За мөн зөвхөн одоо Хойд Америкийн зах зээлээс Eras нэртэй энэхүү аялын тоглолт нь энэ жил 2.2 тэрбум Америк долларын ашиг олсон. За мөн зөвхөн Америкийн нэгдсэн улсаас гэхэд 13 сая Америк долларын ашиг олсон байгаа. За мөн түүнчлэн Америкийн нэгдсэн улсад зохиогдсон нэг удаагийн тоглолт нь нийтдээ 72 мянган хүн оролцсон гэдэг ийм судалгаа байгаа. За эдийн засгийн хувьд гэхэд за түүний одоо оруулсан энэхүү аялын тоглолтын хүрээнд Америкийн нэгдсэн улсын мөж тухайн одоо мөжүүдийн эдийн засаг 0.5-аас 1.5 хувиар нэмэгдсэн гэдэг ийм эдийн засгийн томоохон үзүүлэлт бол дагалдаж байгаа. За мөн түүнчлэн зөвхөн одоо аялын тоглолт зогсохгүй за энэхүү аялын тоглолтоос идэвчилсэн баримтат кино нь нийтдээ Америкийн нэгдсэн улс болон дэлхийн бүх одоо кино театруудаар бол цацагдсан. Нийтдээ дэлхийн 8500 гаруй кино театруудаар гарсан энэхүү одоо баримтат кино нь 150-аас 200 сая Америк долларын ашиг олсон. За энэ нь хөгжмийн урлагийн түүхэнд зөвхөн одоо энэхүү баримтат киногоор ашиг олсон дэлхийн анхны одоо уран бүтээлч болж түүхэнд үлдсэн байгаа. За мөн түүнчлэн дэлхийн одоо бусад улс орнууд энэхүү одоо баримтат киног үзүүлэх эрхийг авахын тулд 100 гаруй улс албан ёсны эрх авсан гэдэг ийм баримт мэдээлэл байгаа. За энэ нь одоо сүүлийн 10 жилийн хугацаанд дэлхийн урлагийн түүхэнд тохиолдож байгаагүй маш том эдийн засгийн үзүүлэлт байгаа гэдгийг Forbes сэтгүүл өөрийн мэдээлэлдээ бол онцлсон байна. За яг одоогийн байдлаар хэрвээ дэлхийн одоо кино театрууд ойрын 6 сартаа гаргах юм бол нийтдээ 500 сая Америк долларын ашигыг давах үзүүлэлттэй байгаа гэдгийг Financial Times сэтгүүл өөрийн мэдээлэлдээ бол дурдсан байгаа. За Times сэтгүүл оны онцлог хүнээрээ Taylor Swift-ийг нэрлснээс гадна за оны онцлог тамирчнаар алдарт төлөвлөгч Lionel Messi-г нэрлсэн бол оны онцлог гүйцэтгэх захирлаар OpenAI компанийн үүсгэн байгуулагч ChatGPT хиймэл оюун ухааныг хөгжүүлэгч Sam Altman-ыг нэрлсэн байна. Үзэгч та бүхэнд олон улсын үйл амьдралын мэдээллийг томилж өргөлээ. Анхаарал хандуулсан явдалд баярлалаа.
Олон улсын үйл амьдралын мэдээлэлээс танилцуулсан сэтгүүлч таймч боловсхтой баярлаа. Энэхүүрээд тал мэдээллийн хөтөлбөр өндөрлөж байна. Бидний харагдсан хариуцлагатай мэдээллийг хүргэлээ. Таны магашин ажил амжилт хүсье.